Энэ үдүүд бол харьцангуй одоо хүндрэл бага байгаа. Яг зуншлаг бол тааруу байсан баруун бүсийн аймагуудад гурилын импорт, тэжээлийн импортыг тэгэлсэн юм бүсчилсэн бодлогын одоо импортоор оруулж ирэхэд хангамжийн нэмэгдүүлэх зорилгоос арга хэмжээ авсан. Бусад бүсэд одоогоор бол харьцангуй гайгүй байна. Энэ үдлээс болоод нөгөө машинтай хооронд үйл ажиллагаа үүсдэг шүү дээ. Нэг юм яаж шийдэж байгаа. Яг үйлчлэлийн нөхцөлд харьцангуй одоо боломжтой байгаа учраас энэ асуудлаар маргаан баг. Гэхдээ Хинтийн аймагт нэг бас юм маргаантай асуудал гарсан. Энийг газар дээр нь бас ажиллаж шийдвэрлэх баг ажиллаж байгаа. Анхаарч байгаа юм тий. Сансар хуралдаанаар энэ нөгөө усын сайн малчин шалгаруулах журам дүнг өөрчлөлт гарсан юм шиг байна. Энэ жилээс ус өөрчлөлт гэж байгаа юм. Ямар шалгуур шаардлагыг өөрчилж ямар өөрчлөлт нь болж байгаа юм. Ер нь шалгуур үзүүлэлтүүдийг оновчтой болгох ийм шийдвэр гарсан гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл одоо малынхаа ашиг шимийн нэмэгдүүлсэн байдал, тэгээ олсон орлого малаасаа тэгээд төсөн татвар энэ зүйл дээр нь илүү одоо анхаарч. Зүүр жилх юм бол нөгөө Монгол Улсын худалдаа журам тахимаас топ 100 аж ахуйн гэж шалгаруулдаг шүү дээ жилдээ. Энд бол төсөн татвараар нь л гол үзүүлэлт болгодог. Ер нь үүнтэй төхүүлж эдийн засгийн одоо тэр нөхцөл эдийн засгийн одоо илүү үр ашигтай тал руу одоо шилжүүлж байгаа гэсэн үг. Хоёрт нь 2000 малчин тутамд нэг улсын авраг малчин одоо шалгаруулах юм тоог нь тодорхой болгоч. Түүнээс одоо зарим аймагт нэг заримд нь баг гэдэг юм үү те. Ийм биш ерөөсөө малчны дундаас шалгарч байгаа учраас малчин өрхөөсөө хамгаалж шалгаруулдаг. Ийм өөрчлөлтүүдийг оруулсан. Гуравт нь бол шагналыг бол илүү одоо үн цэнтэй болгох. Сонголтоор нь Монгол гэр одоо улаан халддаг гэр болгодог байсан. Тэгээд энэ зөвхөн гэрэл өгдөг гэсэн тийм. Тэгэхээр малчид өөрөө хүсвэл одоо гэрээ авч болно шагналдаа. Эсвэл өөр дэвшлэлт техник технологи сайн үйлдвэрийн одоо эцэг мал гэдэг юм уу тийм. Ийм зүйлийг бас авч болох сонголт гаргаж өгч. Тэгээ 2000 Монгол улс 200 мянган малчинтай. Тэгээд 100 одоо улсын авраг малчин шалгаруулах журамтай. Гэтэл бол энийг мөрдөхгүй 150-60-ыг жилдээ шалгаруулдаг юм бэл. Тэгэхээр энийг бол одоо тодорхой болгож өгч байгаа гэсэн үг. Тооноос хамааруулж өгөхгүй бол одоо олон малтай Хүсэл аймаг гэдэг бол 20 мянган малчин өрхтэй энд бол 10 малчин шалгарна. Одоо цөөхөн малчин одоо аймагт бол арай цөөхөн шалгарна тийм. Энэ нь бол их зүй ёсны зүйлээ гэж үзэж байна. Төсөн татвар гэхээр хэдэн төгрөгийн ашиг яаж төсөн татвар? Малчид бол үгүй яг тэд төлнө гэсэн тийм юу байхгүй тий. За норм дүрэн төлөвлөгөө байхгүй шүү дээ. Гол нь малын тоотлогын албан дотор төлсөн байх хэрэгтэй. За бусад одоо хуулиар нь олдуулсан татвараа төлбөрөө хуулийн хугацаанд нь төлсөн байх нь гол үзүүлэлт болж байгаа. Ер нь одоо малчид маань илүү одоо нөгөө одоо илүү зүйл бол малчид нэг хүсэхгүй байгаа шүү дээ. Гол нь махын маань одоо үнэтэй болгож өгөөч. Малын маань үнэтэй бол түүхий юм үнэтэй болгож өгөөч гэдэг хүсэлтийг л тавьж байгаа. Бусд нь бид нар өөрсдөө татвараа төлөё. Заавал одоо нэг тийм халамж хэмжлэг аваад авах шаардлагагүй гэж үзэж байгаа. Тэгэхээр ер нь энэ эдийн засгийн өөрийгөө авч явах энэ одоо чиглэл рүү илүү чиглүүлэхгүй бол ингээл ерөөсөө л тэгэл нийгмийн халамжтай эсвэл одоо малчин гэхээр арай өөрөөр ханддаг те. Энэ зүйл нь одоо жоохон тохиомжгүй байна л гэж үзэж байна. Хөдөө аж ахуйн тэргүүний цол тэмдгийг шинжилнэ гэдэг энэ шинжилгээ юу шаардлага байна? Эндээс хэдэн төгрөгийн төсөв байна? Ер нь жилдээ одоо манай аймагт энэ шагналт бол өөрөөр хэлбэл салбарын одоо тэргүүн жуух хүчний шагналт баг 100 гаруй сая төгрөг зарцуулдаг бил. Тэгээ энэ маш их мөнгө одоо ингээд ийм тэмдэг хийлэхэд зориулж одоо гадагшаа одоо явж байгаа шүү дээ. Зарим ч яг дотооддоо үйлдвэрж байгаа. Тэгэхээр ер нь яг шагналыг илүү нэгдүгээрт одоо үн цэнтэй. Хоёрд яг шалгуураа хангасан үнд л болгодог. Тэгээд энэ нь өөрөө тэр хүндээ урам дэм өгдөг, хийсэн ажлын бодит төр үнэлдэг чиглэл рүү шилжүүлэхэд манай яамны зүгээс одоо манлал үзүүлж байна л гэсэн үг. Улсын авраг малчин дээр энэ одоо шалгуураа тавьж өгсөн, тоог нь цөөхөн одоо оновчтой болгож өгсөн. За одоо салбарын шагналыг мөн адилхан тодорхой оновчтой болгож өгч байгаа. Тухайлбал хөдөөжин салбарын тэргүүний гэдэг тусна. Энд бол газар тариалан мал аж ахуй, туслах аж ахуй эрхлэгчид орно. Хоёрдугаарт нь хүнсний үйлдвэрлэлийн тэргүү. Гуравт нь хөнгөн үйлдвэрлэлийн тэргүү. Дөрөвт нь дотоодын худалдаа үйлчлэгээний тэргүү гэдэг ийм л одоо тодорхой шагналтай болгож байна. Тэгэхгүй өмнө ингээ үйлдвэр худалдаа үйлчлэгээд гурван өөр имийг нэг шагнал болгоод болгочдөг. Тэр нь өөрөө үйлдвэрийн хүн одоо худалдааны шагнал аваад байгаа юм шиг тийм. Ийм тодорхойгүй байгаа. Тэгэхээр өнөөдөр бол ерөнхий сайдын зүгээс бас манай энэ одоо саналыг сонсоод тодорхой үүрэг өгсөн. Ер нь энэ одоо салбарын шагналуудын асуудлыг зэгцлээ. Тодорхой болгоо, оновчтой болгоо гэдэг.
мөнгөнд үнэхээр буух одоо жил 100 сая эсвэл Бууруулна. Манай салбарын хувьд бол бууруулна гэж бодож байгаа. Яг тэгвэл цөөхөн болгоно. Тэгээд тодорхойлж байгаа байгууллага өөрөө бас хариуцлагатай байх хэрэгтэй. Тийм учраас бид нар ямар зүйл хууль журмын өрөөнд оруулахад төлөвж байгаа гэхээр шагнал тодорхойлсон байгууллага 5 одоо хүнийг тэргүүний ажлаар тодорхойлоход сайдын одоо шийдвэр гараад, яамны шийдвэр гараад тэр 5 хүнийг шагнахаар шалгуураа хангасан бол одоо болсон тохиолдолд тэр 5 хүндээ одоо ажилтнаа тодорхойлж байгаа байгууллага нь мөнгөн шагналаар урамшуулах энэ одоо хөшүүргийг бид оруулж өгөх зорж байгаа. Ингээд урамшуулсан тохиолдолд нь одоо дансанд нь те мөнгөний тэр байгууллагын тодорхойлсон байгууллага шийдвүүлсэн тохиолдолд бид үнэмлэхийг бичнэ. Өөрөөр хэлбэл шийдвэр гарчаад үнэмлэх бичих хооронд нь энэ одоо зүйлийг авч ирж үзсэн. Тэгэхгүй бол ингээд одоо тодорхойлох чинь бол ингээд хэдэн зууг одоо тодорхойлж шүү дээ. Ямар ч хариуцлага байхгүй. Тэгээ зүгээр л ийм одоо тэмдэг үнэлэхээр шагнуулахын төлөө тодорхойлоод байгаа юм шиг. Тэгэхээр энэ мэдээж бас зарим хүмүүсийн эсэргүүцэлд тулгарна. Ахмадуудын хувьд бол бас арай өөр те. Ахмадын байгууллага тодорхойлох гэхэд яаж урамшуулах юм те. Тэгээ энэ зүйлүүдийг бас бид нар авч одоо тусад нь үзэх хэрэгтэй. Ахмадуудтай бол арай өөрөөр энэ зохицуултыг хандах юм уу. Ингэхгүй бол одоо тэгээд одоо би бол энэ яамны сайдаар томилгцны дараа харсан зүйл бол манай яам маш их шагнал болгод юм байна. Одоо авраг те тэргүүнийгээд энийг бол үнцэнтэй болгохын төлөө одоо хэдий эсрүүцэл байгаа ч гэсэн энийг бол эхлүүлж. Сайдаа дараагийн асуудал жижиг нөлөөллийг хөгжүүлэх сангийн зээлийн хугацаа, эрдэнэ төлөвийн хугацааг өрн сонгох шаардлага байгаа гэж харж байгаа юу? Одоо юу гэдгийг зээл авсан аж ахуйн чөлөө 3 жилийн дотор болж чадахгүй байна гэж юм асуудал үүсэж байгаа шүү дээ. Энэ дээр ер нь хугацааг заавал уртсах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл ипотекийн зээлийг хүн 15-аас 30 жилийн хугацаатай одоо олгодог шүү дээ. Хэрвээ тэхгүй 3 жилийн хугацаатай олвол ипотекийн зээлийн нэгдүгээр утга нь алдагдана. Хоёрдугаар сар болгон олон 10 сая төгрөг төлж чадахгүй шүү дээ. Яг энэтэй адилхан одоо бичиж жижиг дунд бизнес эрхэлж байгаа одоо эдгээр хүмүүсийн зээлийн хугацаа заавал уртах хэрэгтэй. Ипотекийн зээлтэй ер нь адилтгаж бид нар үзэх хэрэгтэй. Нэг хоёрдугаарт нь орлоготой эргэн орон сууц аавна. Тэгэхээр ипотекийн зээлд одоо ямар хүмүүс хамрагдж байгаа нэхээр төрийн албанд ажилладаг тийм үү? Эсвэл одоо хувийн компанид гайгүй цалинтай хүмүүс хамрагдж байгаа. Тэгвэл тэр хувийн аж ахуй эрхэлж байгаа хүмүүс яаж орон сууцтай болох юм? Энэ жижиг дунд бизнес эрхэлж хөнгөлтөө зээлд хамрагдаж өөрөө сардаа тогтмол орлоготой болж ижил тэр хүн ипотекийн зээлээ төлнө. Тогтмол орлоготой байж иж одоо урт хугацаанд зээлээ сард төлбөр нь бага буюу ачаал багтаа байх хэрэгтэй. Тийм учраас 8-9 дээс жил болгох тухай хуулийн төсөлтөд тусгасан баг. эргэн төлөлтийн жиг тийм. Тийм эргэн төлөлтийн хугацааг. Хөөнд өөрчлөлт авч байгаа. Хүү бол яг олон хэлцүүлэх зохион байгуулсан. Хүү бол нэг 5-6% байхад бол болно гэж үзэж байгаа. Хамгийн гол нь хугацаанд богино учраас бид нар эргээд хөрөнгө оруулчаад ингээд энийг урт хугацаанд үр дүн гаргаж чадахгүй байна л гэж үзэж байгаа. Төр тэмээ судалдаг компани байгуулсан байлаа орон нутгийн хөгжлөг. Энэ компани ер нь байх хэрэгтэй. Та ер нь жишээ мэдсэн үү? Би Батэрдэн гишүүний мэдээллийг сонссон. Тэг өмнөгөө аймагт байгуулсан гэж ойлгосон. Ер нь энэ төрийн одоо чиг үүргийг оновчтой болгох тухай өнөөдөр бас засгийн газрын хуралдаанаар одоо ерөнхий сайд бас тодорхой чиглэл өгж энэ дээр одоо дахин боловсруулах гэсэн үг чиглэл болгосон. Ер нь одоо яг төр юуг хийхгүй гэдгийг одоо маш тодорхой болгож өгөх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл төр бол одоо бизнес хийхгүй, төр зөвхөн бизнесийг дэмжинэ. Яг энэ зах зээлийн үндсэн зарчмаа бариад одоо явах хэрэгтэй. Тэр асуудлаар өмнөгөө аймгийн удирдлагаас одоо 15-нд нөгөө семинарт ирэхэд нь асуул илүү тодорхой мэдээлэл авах.